ирсэн их гэж үжээ тандаж байна. Тэгээд гомлтой аймаг руу зүрх мартахгүй төслийн хязгаараас чамд багийнхан гомлтой аймгийн бүх сумаар явж байгаа болцоохон юм шиг үү? Тэгээд болцоохон юм чинь одоо энэ хүүхдийг аврах төрхний хүчтэй олон олон хүмүүстэд бол маш их аз жаргал, гэр бүлд нь аз жаргал, өөрт нь эрүүл мэндийг бэлгэлж байгаа. Би бол болцоох юм чи бүх юм дээр зүрх тахтартай. Нэг амьдас өөрөөс нь сонссоноор ер нь бол 30-40 одоо зүрхний сонгохтой хүүхд болон том хүн гарч ирдэг гэсэн. Гайвалтай амьд нутгруу маань явах гэж байгаа эмчтэй. Тэр манай ер хилмийнхэн жүчгийнхаа нэг өдөр аргасаг өгөхөөр өнөөдөр жүжиг тоглож байна. Тэгээд ерөөсөө найс нөхдийн хүрээнд болон хамтад ажилладаг байгууллагуудын дунд одоо заагдсан. Сэбл аппликейшн, машин сахуэл, маш их байрлаа хамт олшин бидрийн энэсэг дэмжэж ажилж агад маш их байрлаа мүн гоу болтай найзуудаа мүн өөрийн одоо эрин тарны фракцийн найзуудаа дээр нь байрлаа. Зүв фильмийн ажилчдаа болоод хамтарч ажилдаг хүмүүсээ хэрхэн сонгодог вэ? Би байна шүү дээ. Эхлээд за мэдээж сонголт шалгалт явагдав. А түүнээс гадна сошиал болон өмнө нь одоо ямар нэгэн контактаар холбогдсон. Одоо манад ажиллах санал тавьсан хүмүүсээ CV-г нь авдаг. CV-г нь аваад үйлчлэлд үг үсгийн алдааг авдаг. Бичиг хэвээр хардаг. Юус мэдгүй би тгээс сурцсан. Тэгээд цаашлаад мөрөнд төгсөн сургууль нэг газар хэр удаан тогтвортой ажилласан байгаа байдал. За тэгээд түүнийг харж байгаа сонголтоо хийгээд сонголтоо хийсэн үсрээ уулзалтанд зорддаг. За тэгээд уулзалтанд багтны дөрвөн үйлдэл сонголтоо хийсэн байдаг. Тэгээд нимба гэдэг зүйлийг бол би хүмүүстээ маш сайн сурч байгаа. Суралцарч байгаа амдраа хичээс, уфаа хичээс, тэгээд ажлынхаа бүх нэгтгчүүдээс ажлыг бол яг цагт нь хийх хэрэгтэй, бүхнийг цагт нь хийж явах хэрэгтэй гэдэг. Цаг баримтлах, яг хийсэн ажлаа бол дуустал нь хийдэг байх хэрэгтэй, ажлынхаа эзэн байх хэрэгтэй гэдэг зүйл маш сайн сурт авсаар байгаа. Айгүй хөвчлөлтэй шүү дээ манай ажлын ажил. Наа ирээд одоо ингээд хүнөө мөн автобусны буудлаас ингээд доошо алхаад явж байгаа яг тэр зам ингээд амар гоо диважингийн зам гэдэг аахгүй юу? Миний амар ингээд excited явдаг. Ажилтаа ингээд явах цаа ингээд амар excited байх амар гоо шүү дээ. Тийм болохоор амар гоо юм. За яж аваа тэр зам ингээд амар гоё диважинлог болохоор юу фильмд ажиллах дуртай болчихвоо. Юу фильм руу явж гинэ гэж бодох нь тэр замыг диважинлог болоход байгаа л та. Өгөөл жоохон хагарч марцсан зам. Жоохон багтаа тэр зам. Окей. Бид нар нөгөө нэг амар юм бид нар яг олон төрлийн манай адаа тэгжилчихсэн байхгүй юу фильмийн октод нэг юм өөр өөр амттай нобород юм тийм нэг төрлийн биш олон төрлийн ингээд юм хүмүүс их амар сонирхолтой сонирхолтой юм гардаг. Амар сонирхолтой байдаг бүгд юм. Ийм хүн бас ороод л хийдэг амьдртгаа гэмэр хүртэл хүмүүс байдаг юм. Маш сонирхолтой хүмүүс байдаг. Ойга тух. Нэрчтэй гэдэг бүгд шал өөр хүмүүс. Тэгээ тэр нь амар гоё ингээд онцлогтой гадагдаг. Дээрээс нь залхуучуд байдаг. Гэтэ хийбдэг. Галах ирчүүч шал. Тихийн үднээс арах юм бол Yern odo baiguulagch niig üül aijilgaani tsikler inged jil bolgon urulchdag bolvol manaakh odo öör öör tösöl khiregjdag uchras a üül aijilgaani niig tsiklt odo inged aijilakhgu öör öör tsiklt aijilkhan odo mini huvd bolvol nugo nug korpor tsanaasa garsan ch gen tiimu ilüü adl yadalta sonirkhaltai baikh imbe gich bodson tege ter bol mini huvd aygu tum daavadal baisan talanda aimerag tatagtdag undraagchtch ter hamt talanda hamt baiga dünürtei aimer tatagtdag Тэгэл хараал энийг л өдөр болгоо инээсээр ягаал ажиллах цаг дуустал.
Тэр нь л хамгийн гоё. Санагддаг шүү. Гоё. Ажлаа тэнцэлт юм. Хилцэн явж байна. Тэгээд юм алдаа. Юу филмд ажиллах яагаад гоё юм? Яг нэг тийм хуучин мэдрэмж авсан гэх юм уу? Үу, ямар хуучин мэдрэмж? Нэг юм. Ийм чөлөөтэй юм хүмүүстэй орж ирсэн гэх юм уу? Тэ. Нэг юм. Юу манай тийм урдгийн нэг тийм санагдсан гэх юм уу? Харилцаа нь яг тийм чөлөөтэй, зинхгүй. Сайн гэх үедээ саагаад, дураа үедээ байх үедээ дураа байгаад, ажиллах үедээ ажиллах. Тийм юм таалагдсан. Юу хэлэнд ажиллах таалагддаг яагаад гэвэл Ундраа гэж манай захирал нөгөө яг бидний айгуу дэмжээд айгуу олон боломж олгодог. Энэ бол мөрөөдлөө манай залуучууд яг ажилдаа эзэн болж чаддаг мэдээж залуу хүмүүс алдаа өнөх бас байдаг. А тэр алдааг улам завшруулах нь манайгийн эксэлгүй гэдэг бас би өөр дээр аюу хариуцлага гадаг. Яг бол би үр залгуулах гэж хэвээр энэ дээр би зарим алдаа гаргадаг. За тэгээд юу гэсэж байгаагаа ойлгох хэвээр мөн одоо та нарын ирээдүйн мөрөөдлийг аюулгүй ойлгох хэвээр яг өөрийнхөө хүсэл ажлын байр дээр ажиллах тултай. Эсвэл хангалуун баярлаа. Тэгээд ийм юм болно гэж юу ч төсөөлсөн бүү. Үнэхээр ингээд тол ингээд толгомдаа бүр өгч гарах байм. Тэгэхээр баярлаа та бүхэндээ. Тэгээд торт нь үзэгчдээ баярлаа. Торт уншсан уу? Уншсан, уншсан. Тэгэхээр юу фильм тавтай морил. Ээ.